Монгол Улсын засгийн газар энэ эрүүл мэндийн салбарын энэ нэмэгдсэн хангалттай нийлүүлэлтийг зохистой одоо зохицуулалтанд оруулах хяналт тавих зорилгоор энэ нэмэгдсэн хангалт зохицуулалтын газрын энэ агентлагийг байгуулаад нэг жил ах сурчин болж байна. Тэгээд мэдээж одоо бүх зохион байгуулалттай холбоотой анхаарах асуудлууд ч бий. Эмийг одоо нийлүүлдэг аж ахуй нэгж байгууллагууд оруулж ирдэг байгууллагуудын одоо хяналт лабораторийн үйл ажиллагаанаас эхлээ хангал нийлүүлэлт нөгөө талдаа хяналт зохион байгуулалт гүйцэтгэл чанар стандарт гээд бүх одоо зохицуулалт зохион байгуулалтууд нь бас зөв явах ёстой гэж үзэж байгаа. Ялангуяа хангалт нийлүүлэлт хяналт хоёр тустай хараат ус байх ёстой. Монгол Улсын хэмжээнд бүх салбарт олон улсын стандартыг нэвтрүүлэх, мөрдүүлэх, хэвшүүлэх, хянах ажлыг засгийн газрын томоохон зорилт бодлого болж хэрэгжүүлж байгаа. А тэр бүрээд стандарт ба одоо хүний хөгжил гэсэн ийм том хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр хөтөлбөрөө боловсруулж эхлээд ажиллаж байна. Зарим нэг одоо стандартуудыг батлах шаардлагатай. Одоо аюулгүй байдлын стандарт, хэрэглээний одоо лабораторийн шинжилгээний стандарт гэдэг юм уу. Одоо олон стандартууд олон улсад мөрдөгдөг учраас тэр бүхнийг бид олон улсын зарчмаар нь одоо нэвтрүүлж хэвшүүлье гэж бодож байна. Мэдээж бас хамгийн чухал нь бол өмийн хадгалалт нөхцөлтийн асуудал бий бас. Энийг бол бид бас ковидын 2 жилийн хугацаанд бидэнд юу дутагдж байна, юун дээр анхаармаар байна. За юуг цааш нь илүү анхаарч одоо сайн туршлага болох ёстой гэдэг тэр манай эрүүл мэндийн салбарын зарим судалгаа шинжилгээний ажлуудыг хийж түүн дээрээ үнэлж болцсохгүй юм эрсдлийн үнэлгээ мөн одоо авч хэрэгжүүлэх хариу арга хэмжээний төлөвлөгөө гаргаад ажиллаад явж байгаа.